Өдөр бүр үүнийг сонс, үз. Хэрвээ та яг одоо сэтгэлээр унсан бол, хэрвээ байх ёстой газараа байхгүй байгаа юм шиг санагдах бол, хэрвээ та амжилтгүй байгаа дээр тий санаа зов. Учир нь амжилт гэдэг үнэхээр ойлгомжгүй, гаднаа уналт юм шиг харагдах ч, энэ бол таныг алхам алхмаар амжилт дөөт хөтлж байдаг. Зовлон бэрхшээл гэдэг хамгийн том давуу тал, таны шанал бол хамгийн том хэрэгсэл юм. Учир нь ад жаргал таныг өөрчлөх, харин өвдөл шанал өөрчлөн. Тав тух таныг хөдлөх, зовлон бэрхшээл хөдлөх. Хамгийн хүнд хэцүү цагууд таныг хэцүү нэгэн болгоно. Хэн нэгэн чамайг доош нь хийвэл эсэргээрээ хүчтэй бай. Шаналлаа битгэн үү. Тэмцлээс зүгтах хэрэггүй. Үүнийг ашигла. Шаналлаа хүч болгон ашигла. Хөтлгүүдлээ урам зориг болгон эргүүл. Хизээч битгий бууж. Таны ялагдал, ялалт болохын тулд өвдөлт шаналлаа агуу хэрэгсэл болгон ашиглаж, саад дотоорыг давуу тал болгоно гэдгийг ойлгоорой. Бид бүгд л хүн. Бид алдаа гаргадаг. Гэхдээ амжилт гэдэг алдаанаас суралцах явдал юм. Хэрвээ чи алдаанаас суралцвал тэдгээр нь чанд хичээл болно. Хэрвээ чи алдаанаас эс суралцвал тэдгээр нь чанд ачаа дарамт болно. Адилхан зүйлийг дахин дахин хийжгээд ижил үр дүн хүлээн гэдэг үнэхээр галзуу үйлдэл. Магадгүй энэ тодорхойлолтоор ихэнх хүмүүс галзуу. Тэд ижилхэн зүйлсийг хийдэг. Тэд миний амьдралыг яг адилхан уу гэж асуудаг. Тэд байнга нэг зүйлээ хийдэг. Яагаад би амжилтанд хүрээгүй байгаа юм бэ? Яагаад өөрчлөгдөөгүй вэ? Хариулт нь ингэ. Хэрвээ чи өөрчлөгдөөгүй бол ямар ч өөрчлөлт байхгүй. Хэрвээ та өөрийн арга барилыг өөрчлөхгүй бол ижил үр дүн үргэлжлүүлэн л авахулна. Хэрвээ та алдаанаас суралцаагүй бол дахиад адилхан алдаа гаргана. Тиймээс алдаагаа хараад юунаас вэ гэдгийг тодорхойлоорой. Та юуг өөрчилж чадах вэ? Та өөрөөр юу хийж чадах вэ? Та үүнээс суралцахгүй бол алдаанаас зүгтэж чадахгүй. Тиймээс өөрийнхөө алдаануудыг хичээл болгон хувиргаж, тэднийг ирээдүйдээ байлдааны хэрэгсэл болгон ашигла. Өөртөө хөрөнгө оруулалт хий. Өөртөө хөрөнгө оруулах нь өөр ямар ч хөрөнгө оруулалтаас илүү. Таны ойлж авч байгаа зүйлс амьдралын туршид хадгалагдана. Шинэ ном унших, шинэ курс хичээллүүлэх, эсвэл ур чадвараа хөгжүүлэх гэх мэтэр та өөртөө хөрөнгө оруулалтыг хэрэгтэй. Өнөөдөр таны хөрөнгө оруулалтын доллар ирээдүйд сая сая долларыг буцааж өгнө. Тиймээс амьдралаа өрн таран хийлгүү өөртөө л хөрөнгө оруулалт хий. Өөрийгөө аз жаргалтай болгоход хөрөнгө оруул. Өөрт байгаа бүх боломжоо дайчлахад хөрөнгө оруул. Таныг илүү сайн болгоход хөрөнгө оруул. Бүх хаашл. Бид өөрсдийн гэсэн галыг тээж төртөг. Хүүхэд бүрийн дотор гэрэлтэн асч буй тэрхүү галыг харж болдог. Энэ гал нь илүү өндөр зорилготой, илүү сайн байхыг шаарддаг. Тэд сансрын нисгэгч, Холливуудын жүжигчин, саятан гэдэл ямар нэгэн зүйл хийхийг хүсдэг. Тэд үүндээ хүрч чадна гэдэгтэй итгэдэг. Хүүхдүүд өсч том болоход юу болдог вэ? Нийгэм энхүү галыг унтраахын тулд тэдэнд зарим зүйлсийн талаар ярьж эхэлдэг. Бодит бус зорилго учраас боловлуулж, оддыг шүүрхийн зогсоож, доод түвшний зорилготой болгон хэмжээ тогтоож өгдөг. Нийгэм тэдэнд 40 жил ажиллаад 65 насандаа төгсөрт гарна гэж хэлдэг. Тэгээд дараа нь та амьдралдаа сэтгэл хангалуун байх хэрэгтэй болохгүй бол юу хийхийг хүсч байсан түүнийг хийж чадхаас гадна аз жаргалтай болно гэдэг. Гэвч тэр мөчид хэтэрхий оройтсан байх болно. Учир нь та доторх галаа үл тоомсралчихсан. Хэрвээ та хэтэрхий урт хугацаанд түүнийг үл тоомсорлвол энэ гал мөхөж арилдаг. Амжилтанд хүрсэн хүмүүс яагаад юу хийж чадах, юу хийж чадахгүйгаа хэлхийг хүсдэггүй вэ? Тэд юу хүсэж байгаагаа мэддэг. Нийгэм юу хэлж байгааг үл тоомсорлдог.
She always tells me to smile and put on a happy face. What's your name? My name's Arthur. Well, there's something special about you, Arthur, I could tell. Where are you from? I live right here in the city with my mother. Тэд шүтэн бишрэгчтэйг ч үл таамсралдаг. Тэд үзэн ядагчтэйг ч үл таамсралдаг. Гагцгүй тэдний итгэл үнэмшил бол би зоригтой хүрэх болно. Эсвэл би хичээх болно. Ийм л байдаг. Дэлхий дээр хоёр төрлийн хүмүүс байдаг. Нэг нь үүнийг мэдсэнийхэн дараа арга хэмжээ авдаг. Нөгөөх нь үүнийг мэдэрч эхлэхээс өмнө арга хэмжээ авдаг. Амьдралыг хүлээх нь хизээч амжилтанд хүрэхгүй. Та арга хэмжээ авах ёстой. Амжилттай хүмүүс хурдан үйлдэл хийдэг. Үйлдэл нь амжилтанд хүрэх түлхүүр гэдгийг бид мэддэг. 3 2 1 Та том мөрөөдөж байхдаа бяцхан мөрөөдөгчдийн өмнө зогсохулна. Хүмүүс танаас асууж эхэлнэ. Бас хүмүүс танд эргэлзэж эхэлнэ. Хүмүүс таныг шүүмжилж эхэлнэ. Гэхдээ битээ тоо. Өөр байхаасаа бүү ээ. Амжилт гэдэг өөр байхайг л хэлнэ. Дэлхий дээр амьдарч буй хүмүүсийн 97% нь сайжрахыг хүсдэггүй. Гэхдээ та үнийг хүсдэг. Та энэ видеог үзэж байгаа учраас үлдсэн 3%-ийн нэг хэсэг нь байна. Энэ нь та илүү сайн болохыг хүсэж байгаа гэсэн үг юм. Өөрөөр хэлбэл оюун ухаанаа болон амжилтаа итгэжүүлнэ гэсэн үг юм. Та илүү ихийг хүсэж байна. Та илүү сайхан амьдралыг хүсэж байна. Та тэмцэх хүсэлтэй байгаа учраас л энэ видеог үзэж сууж байна. Энэ бол та амжилтанд хүрэх замдаа байна гэсэн үг бөгөөд хизээний юм залбирнд хүрэх болно. Энэ тухай та бүхэн бусадтай хуваалцаарай. Үнийг сайн мэддэг хүн нэгэнтэй хуваалцаарай.